60 оны дундуур Дамдинсуренга Бээжингийн хөгжмийн их суудлыг дүүргэж байхдаа дипломны ажил бичсэн гэж хөгжим нэмшид. Энэ ч удаад аль хэдийн мартагчсан. Тухайн үед нь хөгжимд бол орхисон. Пенесал баг хөгжимд гдээгүй. Хоёр дахь удаад нь биевдэл шиг хөгжмөрний хөгжимдүүлсэн санаж. Тэгэл энэ 40 жил явд сонсоогүй. Тэгсэн ч одоо өнөөдөр ингээд дуурчаад бүрэн дүүрэн хинт дуурчаа их сайхан байна.